Багцгиймэрийн хуулийн зүйлүүдийг бид нар хэлцэж байна өнөөдөр. Тэгээ энэ дээр би нэг их тодорхой асуулт асуух гэсэн юм аа. Энэ төрийн албанд ажиллагсдын тоотой холбоотой асуудал бол нэлээд олны анхаарлыг татсан асуудал байгаа. Үндсэндээ одоо 200 мянган төрийн албаа агчид нэлээд олон шатлалд ингэж ажиллаж байгаа. За миний мэдхээр 2012 онд Арслан ном сонгуульд ялаад одоо төрийн албанд ажиллаж байсан 40 мянган хүнийг одоо ажлын байрнаас нор үнцтгүүгээр халсан. 40 мянган хүнийг одоо ямар ч шалгуур цензуургүйгээр авсан гэсэн ийм яриа их явдаг байсан. Ортойч байсан. Дараа нь манай нам 16 онд ялсан. Түүнээс хойш бас л одоо 30 мянган хүн төрийн албанд шинээр авчлаа. Танилтал амтай ах дүүгээ, найз нөхдөө одоо төрийн албанд үнцлэггүйгээр оромтой албанд шал гаргаад авчлаа гэсэн ийм шүмжлүүд их явдаг. Тэгээ энэ улгыг зэгслэхийн тулд мэдээ засгийн газар улсын их хурл анхаарч ажиллаж байгаа. Төрийн албаны тухай хууль шинээр хэрэгжээд эхэлчлээ. Энэ бол одоо их том дэвшил болно. Сая бием цогтны гишүүний хэлж байгаагаар бол шалгуурууд нэг тодорхой. А төрийн албанд бас аван сон одоо улс төрийн үзэл бодлоор танилталын шалгуураар ороод ирэх хүний тоо бол харьцангуй гайгүй болох ийм хамтлага бий болж байна. Тэгээ энэ дээр үндслээд би юу асуух гэж байгаа вэ гэхээр одоо ерөөсөө энэ төрийн албанд ажиллаж байгаа улсуудаан шинэ хууль хэрэгжиж эхэлж байгаатай холбогдуулаад яамдуудын бүтц а тэгээд нэг төрийн албаа хаагчид ноогдох одоо иргэдийн тоо энэ одоо төрийн албанд баримтлагдаг стандарт дэг журмыг баримтлаад тоог нь маш тодорхой оруулаад ирэх боломж байх уу? Тэгээ үндсэндээ 19 оны төсөв бол батлагдсан байж байгаа. Тэгэхээр 19 онд бид нэр өөрчлөлт шинжилт хийх гэд хуулийн төсөлт оруулж ирээд хаврын чуулганаар хилцүүлж шийдэх юм бол сүүлийн хагас жилд нь бид нар үнэхээр одоо илүүдэлтэй учир шалтгаан нь бол одоо бүрхэг ороод ирсэн хүмүүсийг ажлаас нь чөлөөлөөд ажлаас чөлөөлөгдж байгаа хүмүүст тэр 6 сарынхын цалинд итгэмжийг олгоод хамаагүй жилээр ч олгосон болно. Тэгээ энэ хугацаанд та нэг ажлын байр өөр олж аваарай гэдэг байдлаар энэ хүмүүсээ нэг цомгтгоод төрийн албанд ажиллаж байгаа хүмүүсийн тоог маш тодорхой болгоод а тэгээд үлдчихэж байгаа хүмүүс дээр цалингийн доривтойхон шиг нэмээд өгчмөр байгаа. Хэдийгээр бид нэр төрийн албаны тухай хууль гаргаад хэдийгээр төрийн албаа агчаар тангараг өргүүлээд байгаа боловч энэ тангараг өргөсөн тангараг маань нэг л цаг дээр очиод хугарчихж байгаа. Энэ яг үхлээр ерөөсөө цалин хангамж амжиргааны төвшөнтэй уялдсан цалин хангамжтай холбоотой. Тийм учраас цалингийн доривтойхон шиг нэмжгүүд чадварлаг цумхан гэж ярьдаг нөгөө төрийн албаа бид нар одоо энэ шинэ хуультайгаа уялдуулад бүтцийг оруулж ирээд ингээд одоо шийдэх боломж байна уу гэдэг энэ асуултыг л асуух гэж байгаа маа. Төрийн албанд ажиллагчдын цалин хангамжийн хэмжээ нэмэгдээд төрд байгаа нөхдүүд маань шударга ажиллаад идэх юм бол энийгээ дагаад бас ховын хөвшлүүд хөтөлбөрийн үнэлэмж цалин хөлсөө нэмэгжүүлэх ийм боломж бололцоонд бас бий болчихлоо гэж ингэж одоо бодоод байгаа юм. Ер нь одоо Монгол улсад бол төрийн албач бай, ховын хөвшлөж бай хөтөлбөрийн үнэлэмж цалин хөлс бол үнэхээр одоо хүний амжиргааны хэрэгцээг хангах чадахгүй ийм л нөхцөл байдалтай бий болчихсон. Тийм учраас төр маань бас нэг доривтойхон шиг шийдэл гаргаад ядаж төрийн албанд тангараг өргөө зүтгэж байгаа нөхдүүдийнхээ цалинг эхний ээлжинд бас нэг амжилт авах үед нь бүрэн биш маяг их тодорхой хэмжээгээр хөрөлцөөтэй байдлаар шийдэх энэ боломжийг бас бид нар сайхан зүйтэй юм шиг байна. Тийм учраас би хууль санаачлагч гишүүдээс ч асууя, төрийн албаны зөвлөлөөс ч асууя. Энэ төрийн албанд ажиллаж байгаа хүмүүсийн тоог яг зохистой хэмжээнд нь оруулж ирээд бүтцийг батлуулаад асуудлыг шийдэх ийм боломж юу байна уу? Юу гэж харж байгаа вэ? Тэгэх юм бол нөгөө сонгууль болгоны дараа улс төржилт болж үндэслэлтэй үндэслэлгүй ядангуяа үндэслэлгүй ажилд авдаг хүмүүс төрд ордог улсуудын асуудал бол цэгцрэх хуулийн маань хэрэгжилт бас хэрэгжилтэнд дэм болох ийм зүйл болох лу гэсэн ийм санаа байна. Тэгэхээр ажлын хэсгийн гишүүд за байнгарын хариултыг за тогтсон дараа хариулъя. Банк ороноос асууж. За баярлалаа. За төрийн албаа хаагчдын тоо би нэг статистик нь хэлж өгье гэж бодож байна. Нэг 191 мянган төрийн албаа хаагч байна өнөөдөр тоо бүртгэлээр. 135 орчим нь төрийн үйлчлэгээний албаа хаагч байгаа юм. Боловсрол эрүүл мэндийн салбар их гэсэн үг. Боловсрол эрүүл мэндийн шинжилгээ ухаан. Соёл урлагийн салбарынхаа. За 37 орчим мянган төрийн тусгай албаа хаагч зэрэг цагдаа онцгой байдал. За 19 орчим мянган төрийн захиргааны албаа хаагчд байгаамаа. Тэгэхээр төрийн үйлчлэгээний албаа хаагчд бол норм тэмдгээр явж байгаа. Сурсагчтайгаа тухайлбал боловсролын салбар бол
ангид байгаа хүүхдийнхэн тоогоор оромтоо нь явж байгаа. Энэ оромтоог бол одоо нормтив зардлаар нь цааш та явах ёстой гэж бодож байгаа. А төрийн тусгай болон төрийн захиргааны албан хаагчдын хувьд бол таны хэлж байгаа бүтцээ өрчлөлтийн бодлого хэрэгжүүлэх зайлшгүй шаардлага бол Монголд байгаа юм. Цаашдаа засгийн газар энэ чиглэлээр анхаарч би судалгаа хийж оруулж өрх ёстой гэсэн ийм бодлоготой байдаг юм. Нэгдсэн үндэстэн байгууллагын хөгжлийн хөтөлбөрөөс Монгол улсад төрийн албаны чадварыг сайжруулах чиглэлээр төсөл хэрэгжүүлж байгаа. Энэ төслийн хүрээнд 19 оны төлөвлөгөөндөө ер нь Монгол улсад төрийн захиргааны байгууллагын бүтц оронтой ямар байх вэ гэдгийг судалж нэг жишг гаргая гэдэг ингээд явж байгаа. Би энийг бол энэ 19 онд гарчих болов уу гэж ингэж бодож байна. За өнөө маргааштай бүтцийн асуудлыг ярихаар дагаад халаас сэлгээ оронтойны асуудлыг ярьдаг учраас бол бүтцийн асуудлаар нэлээ болгоомжтой хандж байгаа маа. За энэ шин төрийн албаны хуулийг хэрэгжүүлэх 5 журмыг өнөөдөр хэлцэж байна. Энэ төрийн албаны хуулийн үндсэн зарчим нь бол шалтан дэвших тогтолцоотой төрийн алба байгаа маа. Шалтан дэвших тогтолцоотой. Төрийн албаа ахч анх орохдоо шалгалтаар орно, цаашид шалтан дэвших тогтолцоогоор явна. Түүнээс биш сонгуулийн дараа ч юм уу хэн нэгэн сул оронтой гарсан тохиолдолд дураараа хүн төрийн албанд орох явдал бол шин төрийн албаны хуулиар хязгаарлагдсан. Энэ төрийн албаны хуулийг хэрэгжүүлэх журмуудыг л бид нөөдөр наривчилж ярьж байгаа юм а гэдэг хэлий. Төрийн өндөр албан тушаалтай холбоотой асуудалд орвол ажлын хэсэг авч үзэхдээ аль болохоор өмнө нь 95 оноос хойш явсан жишгийг үл эвдээгүй зөвхөн шинээр бий болсон оронтоонуудыг л оруулж ирсэн байгаа. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл, засгийн газрын хэрэглэх газрын тэргүүндэд дараг, Монгол банкны тэргүүндэд ерөнхийлөгч иднэр гээд албан тушаалуудын хувьд бол зөвхөн шинээр юм уу өмнө нь ороогүй байсан тийм албан тушаалуудын хувьд бол ажлын хэсэг авч үзсэн гэдгийг хэлий. Дээр нь төрийн байнгын хорооны дараг хариулсан байгаа. Ер нь төрийн байгуулалтын байнгын орноос цаашдаа төрийн албаны зөвлөлөөр шинэ хуулийн дагуу үүрэг нугаа төрийн албаны зөвлөлөөр ер нь энэ төрийн өндөр албан болон төрийн захиргааны албан хаагчдын зэрэг зиндааны асуудлыг дахиж наривчлан судлаж оруулах шаардлага байна гэж ингэж үтсэн байж байгаа. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.